хамт тугаа тав хүнд баярлаа. Монгол улсын ерөнхийлөгчийн уриалгаар жил бүрийн 5 10 сарын 2-р 7 хоногийн бием гарагийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгосон байгаа. Энэ уриалгыг албан байгууллага болон хувь иргэд дэмжин баян бэлэг цэцэрлэг төрөлөн байгуулж за баян бэлэг гэдэг иргэн за цэцэрлэг төрөлөн байгуулж 40 төрлийн мод сөгийг тарьж ургуулсан байна. Скватер дүүрийн 16 дугаар хороо дамбын урд дуулын хормод иргэн баян билэг цэцэрлэгт хүрээлэн байгуулан 40 зүйлийн мод сөөгийг тарьж ургуулж байна. Тэрээр дендрарын цэцэрлэгт хүрээлэнд ажиллаж байсан байгаль хамгаалах мод үржүүлэг удмын санг хамгаалах чиглэлээр насаар ажилласан Монгол оронд 22 овгийн 140 гаруй зүйлийн мод сөөгийг нутагшуулж цуглуулсан юм байна. Мөн тэрээр үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн шавыг тавьж байсан нэгэн цаашд энэ чиглэлээрээ олон төрлийн мод сөөгийг нутагшуулан цуглуулж цэцэрлэгт хүрээлэн байгуулахаар ажиллаж байгаа гэлээ. Тэгэхээр ерөнхийлөгч одоо нөгөө мод тарих гэсэн өдөр зохион байгуулсан түүнээс гадна одоо энэ мод цөөгийг одоо өргөнөөр тарих ажил бол улсаас манай ялангуяа манай яамнаас бол маш их юу одоо дэмжлэг үзүүлж байгаа. Жишээлбэл нөөтнөөс одоо чөлөөлсөн дээр нь одоо бас мод тарих ус одоо усуудыг бол одоо их шагнан журамшуулж байгаа. Намар болохоор одоо тэр явсан одоо хашаагаар нь яваад одоо тарьсан ажлын үзээд урамшуулад одоо шалгаруулж одоо бас байр эзлүүлж зэрэг тийм ажлуудыг одоо хийдэг. Жил бүр мод цөөгийг 4 сарын 25-наас 5 дугаар сарын 28 тарьдаг байна. Мод тарих үед иргэд модны ам чигийг алдахгүйгээр суулгахтаа үнцгийг нь гэмтээлгүй суулгах, мод үржүүлгийн газраас мод худалдаж авах нь найдвартай гэж иргэн баян билэг зөвлөж байна. Мөн модыг хадгалах тээвэрлэг зөвлөлтөө хянуур болгоомжтой байхыг иргэдэд зөвлөсөн юм.